Малчин компани захирал чин зэргийн тушаал тусгай дугаар 2 огно 2017 оны 8 дугаар сарын 31 2017 оны эдийн засгийн хямралыг амжилттай давж төлөвлөлийн авралтаар 100% дагуулан биелүүлж хөдөлмөрийн амжилт гаргасны үчир Өмнөд байнгын Баяндлал сумын Наранбагийн мянгат малчин цэн жиргалыг нарны хөлөөгчөөр Сүхбаатар аймгийн Баяндүр сумын 5 дугаарын малчин Бадгүрлийг нарны хөлөөгчөөр Баян Хонгор аймгийн Баян Өндөр сумын малчин Хүтэндэн Баатар Төмөрөө Баатарыг мөн нарны хөлөөгчөөр тус тус шагнан суга. Баяр. Өнөөдрөөс эхлэн энэ оны үйлчлэлтийн бэлгэлэгчэн зориулан малчтын хөлөлийг хөнгөвчлөх түүх эдийн үйлдвэрлэлтэн түлхэс тэм болох зорилгоор хөлөөгчний комыг эрс хямдруулж хөлөөгчийг үйлдвэрийн хүнд нь хүргэж ашгаа 92% хасаж зарахыг борлуулалтын хэлтэс даалгасуга. 3. Байгалаас шууд хамааралтай хүн хөдөлмөр малчтын ажлын нөхцөлийг сайжруулах зорилгоор малчин компани брэнд бүтээгдэхүүнийг малчтад түргэх ажлыг сайтар зохион байгуулж малчин компани иж бүрдлэр тусгаар төхнөлөө түгээлж байгаа айл хот өрх гэрийг шалруулж тооцож бүрдгэж хянаж ажиллахыг дүн мэдээний хэлтэс. Ирэх жилийн цагаан сараар тэргүүний малчтыг шагнах сандыг судалгаатай үнэн зөв гэж 1-р сард танилцуулахыг захирааны хэлтэс даалгасуга. 4. Эрс хямдралыг хавсралтаар батлсуга. Малчин компани захирал Дамбийн чин зэрэг.